тэгээд онлайнаар бүх зүйл яваа. Бараг миний бодлоор жил 6 7 сар. За тэрний дунд бид нэг 4 сар орчим өнгөрсөн оны 17 сарын сүүлээс 11 сарын дунд хүртэл ерөнхийдөө бол 11 хүртэл тийм ээ. Бид нэг офлайн буюу ингээд нүүр нүрээ хараад цуглаж байсан. За ингээд хараад үзэхээр бол нэг цаг үе бол биднийг маш өөр нөхцөл байдалд аваачиж тэр өөр нөхцөл байдал аваачихсныхаа дагуу бидний бас яг нэг олон зүйлээр шалгаж сурж бидний бас хинбэ гэдгийг таниулж бид юунд дуртай ба юунд илүү их цаг зориулдаг вэ? Ямар зүйлийг бидний дотор хүм бай өсөж байдаг вэ гэх мэтлэн зүйлсийг одоо харуулсан. Тийм одоо цаг хугацаа одоо өнгөрч байна. За тэгэхээр ийм цаг үе нэгэнт одоо ирсэн гэдэг хинээрч хэлвэл түү бүгдээрээ хүмүүс мэдж байгаа. Магадгүй зарим бүр мэдэхгүй ч гэж магадгүй. Бүх юм болж л байна, өнгөрч л байна, болдгоор явж л байна. Гэр бүл маань дайжгүй л байна, хүүхдүүд маань ирүүл сарвал байж л байна. За би ажиллаа хийж байна, орлого маань орж ирдгээр орж ирж л байна ч гэдэг юм. Эсвэл би ирүүл сарвал ямар нэгэн өвчин тусаагүй. Яг л 4 жил ямар байсан, өмнөх 5 жил ямар байсан дүүгэрэл байна ч гэдэг юм. Харин нөгөөний хэсэг хүмүүс нь магадгүй сэтгэлээр сүнсээр өвдөж, оюун санаагаар өвдчихэж болох юм. Энэ цаг ямар цөөн цаг вэ? Яг юуний тулд ийм цаг ирсэн бэ гэдгийг нягтлж одоо залбирч асууж тунгаан бодож байгаа тийм хүмүүс ус байгаа. Аа тэгээд онлайн одоо хүндэтгэл мөрөгл болохоос энэ бол онлайнаар хэн нэгэн спикер мундаг ярьдаг хүн ч юм уу эсвэл библийг машин сурчсан хүн зөвхөн тэр библийн тухайгаа ярих гэж эсвэл хэсэг бүлэг хүмүүс эсвэл чуулганы пастор ахлагчнаас ч юм уу пасторууд хоорондоо хин нэлээд библийг сайн мэддэг вэ гэдгийн уралдаан бол биш ээ. Энэ цаг бол Христэд хүндэтгэл мөрөглөх цаг. Та яг Христэд гэр бүлэрээ суугаад бүх юм ахуйшин тавина. Тэр цай уунд энэ аягийг ийшин тав энийг цэвэрлэхий тэр ийм болоод байна ингээд энэ трийг арчаадах юм энийг угаагаадах юм чи ороод би нэг дэлгүр гараадах юм уу ийм цаг биш. За чи сонсч би энд нэг юм амжуулах ийм одоо сэтгэлийн хандлага биш. Энэ бол Христэд хүндэтгэл мөрөглөх цаг уу. Тэгэхээр ахан дүүс минь яг үнэхээр ийм цагийг өнөөдөр та насанд хүрсэн та хөвшүүлэхгүй бол өнөөдөр та яг энэ бүгдийг яг эзэнт чин сэтгэл чин зүрх сэтгэлээр зориулахгүй бол танаас улбаалах танаас үнэхээр гарсан танаас одоо сурсан тэр хүүхдүүд бас ийм болно. Одоо 5 жилийн дараа онлайн гэдэг зүйл ямар их одоо хүмүүсийг эзэмдхийг мэдэхгүй. Тэгэхээр онлайнаар болчдгийг онлайнаар сонсчин, дараа нь сонсчин, ингэж байгаа сонсчин. Энэ бүгдээрээ бол таны хуурж байгаа, хуурм бэхэлсэн тийм бодол санаанууд юм аа. За чи сонсч би энэ нэг юм амжуулах тэгж байгаад орж ирэх нөхөө сонсчи гэдэг энэ хандлагч хэрсэн. Булгаачийн танд өгч байгаа бодлоор ч дамжуулж өгч байгаа хандлага юм аа. Булгаач болсон одоо тийм ээ залилан мэхэлж үннээс гажууд болохын төлөө энэ ертөнцийг захисч байгаа тэр нэгний ажил юм. Тэгэхээр ахтүүш минь ямар ч цаг үед бэлэн бай гэж хэлснэг санаач. Ямар ч цаг үед миний гэр бүл эзний өмнө бэлэн байх ёстой гэдэг тэр зүйлийг сахиулахын төлөө залбираач. Та угаач гэдэг хүсч юм. Хэсэгнийг харж хэсэгнийг өөр өөрийнхөө дуртай зүйлийг хийдэг тийм цаг биш, тийм цаг үе бол биш юм. Үнэхээр танд хэлий, үнэхээр танд хатуугаар хэлий. Энд хүмүүс тааруулж ярьдаг цаг биш. Хүмүүсийг оролцуулахын төлөө хүмүүсийн сайныг одоо тэргүүн тавихын төлөө ярьдаг тийм цаг биш. Энэ бол энэ ертөнцийн цаг хугацаа дуусах болно. Энэ цаг дуусна, та энэ ертөнциос явна шүү дээ. Нэг өдөр та тэр хайрцагт ороод газар булагдах ч юм уу шатаагдах тэр нэгэн бүтээн шүү дээ гэдэг тахиж хэлмээр байна. Та хэд наслгаа мэдгүй маргааш юу тохиолдох вэ мэдгүй шүү дээ. Энэ цаг бол өрөвддөг цаг биш, зүгээр хүмүүс цайхан зүйл ярьдаг цаг биш. Хүмүүс зүгээр нэг хуурамч байхад нь тэрийг нь дэврээгээд тэрийг нь хөхүүлэн дэмжиж болж ийн тэгж байгаа эзэн бол таны хайрцаг зүгээрээ хүрээдэр гэдэг тийм цаг биш юм аа. Та сонсож даах хэсэг нь таны өөрийн чинь сонголт.
Ихтэй үр дүн нь эзнээс ирнэ. Тийм ээ. Эзнээс ирнэ. Ийм цаг байна. Тэгэхээр ийм хүндэтгэл мөрөглийн цагийг үл оошууж байгаа. Чаахан ч гэсэн минут секунд танд байгаа л бол мөн та эзэнд өргөх цаг байхгүй. Эсвэл одоо явж явж байгаад ирж байгаа нь хаяа сонссон болч л байгаа бол та үнэхээр хулгайлагдсан нэг юм байна. Та хулгайлагдж байна. Танд эзний оршихуй алга та нэгэн номлогч хүн ингэж хэлсэн байдаг. Хүмүүсийн залбирч байгаа залбирлаар дамжуулж тэр эзэнтэй хэрхэн ойрхон байгааг харж болдгоо гэж хэлсэн. Мөн хүмүүсийн амьдралын хандлагыг харах юм бол тэр хүмүүст юунд илүүх цаг зава зориулж бодол санаа юунд их тэмүүлж байгааг харах юм бол тэр хүний хэр их эзэнтэй ойрхон байгааг тодорхойлж болно гэсэн. Бидний магтаалын цаг, бидний өнөөдрийн зориулж байгаа цаг бүхэн маш үнэтэй. Энд зүгээр нэг дуулаад өнгөрдөг цаг, зүгээр нэг хин нэг нь ганцаараа гитар тоглодог цаг биш байхгүй юу? Эсвэл нэг нь нэг өөрийнхөө Библийг судалж тэндээс олж мэдсэн зүйлээ зүгээр ярьдаг, дэлгэцээр ярьдаг цаг биш юм аах дүнга. Энэ хүндэтгэл мөрөглийн цаг хэтхрийн битгий орчин үеч. Орчин үечтэй сүнслэг төр зүйлсийг бүр огоорооч гэж хэлмээр байна. Битгий өнгөцгөн хандаач. Зүгээр өөртөө таалал бүү нийцүүлээч. Өөртөө зам чөлөөнд бүү нийцүүлээч. Хийх ёстой зүйл бол цаг тухайд нь хийхин төлөө. Энэ нь зөв юм бол хий гэсэн сэтгэлтэй байгаач гэж хэлмээр байна. Өөртөө цаг цавд бүү тааруулаач эзний цагийг. Эзэнд үйлчлэг үйлчлэгийг өөртөө зав цагд бүү тохируулаач. Нин тэргүүнд тавиач. Таны бодол санаа хаана явж байна? Таны хандлага хаана явж байна? Тэмэ дургуун гарч болно, дургуун байгаа бол гарч болно. Угаасаа дургуун хүмүүс ордог л багт, үнэ сонсдог л багт. Харин дуртай байгаа чинь энд өнөөдөр хүмүүсийг өрөвддөг цаг биш ээ. Компас төр хэлсэн байдаг. Үнэхээр тэр эмгэн орон дээр хийж байхдаа тэр 70 насан гар, 70 гартлаа эзэнд үйлчлэхдээ би хоёр зүйлийг хэлмээр байна. Чуулганы ахлагчнаар нааш зогс. Би удахгүй явах гэж байгаа юм байна. Адад эмчилгээ байхгүй болсон. Та нар чуулганы стандартыг буулгаж болохгүй шүү гэж хэлсэн. Бүх итгэж хүмүүс тамаатай энэ. Зөвхөн удирдах байгаа хүмүүс биш. Тэр удирдах байгаа хүмүүсийн буулганд ор байгаа хүмүүс ч хамаатай. Хитэрхий битгий зөөлхөн байгаа ч гэсэн үг. Хатуу бай. Яг тэр зарчмын дагуу хатуу бай. Шаард. Үгүй бол тэр хүмүүс өөрсдөө хийж байгаа үйлдэлээ дагуу эзний өмнө шүүхтэх болно. Шүүхтэх болон та нар шүүхдэгдээ гэж зөөлөн бүү орх гэсэн үг. Хэлэх үед нь амьд байгаад нь санамж анхаарч хэл гэсэн үг. Сайхан юм сонсно гэж битгийн дэлгэцэн юм суугаарай. Харин эзэн надад юун сул дорой байгаа, юун болохгүй байгаа. Би ямар зан чанартай байгаа, би ямар хандлагатай байгаа. Би амьдралаа яаж үнэл чиглэхгүй байгааг ойлгуулаасаа гэж эзний өмнө суудаг байгаасаа. Танд хэдэн жил өгсөн юм мэдэхгүй бай. Үнэхээр хилмээр байгаа зүйл их байгаа. Үнэхээр хилмээр байгаа зүйл их байгаа. Харин хүссэн нэгний сонсох болно. Хүссэн хүмүүс сонсноо хэрэгжүүлж түүн дотор алхах болно. Тэр өрөөгдсөн нэгэн байх болно. Тэр цагийг хумсаж хулгайлдаг нэг юм биш. Харин эзэн зориулдаг, зүрхээ зориулах нь тэрэ зогсдог нэг юм байна. Аллилуйя. Энэ бүгдийг хэлэх үүрэг надад байна. Та олон юм яриад явж болно уу? Хамаагүй. Харин эзний өмнө та шүүхтэх болно гэдгийг хэлье. Та зүгээр явж явж байгаад нэг ирдэг хүн битгий байгаас гэж хүсэж байна. Миний ээлжил цаг гэж битгий зүгээр би энэ нэг одоо нөгөө зөвхөн нэг Big Brother гэдэг нэг шоу байгаа байхгүй. Тэр шоун дээр ингээ хүмүүсийн нэг дор ингээд 3 сар амьдруулаад 15 хүн амьдраад ингээд 7 хоног болгоо нэг нэгээр хасагдчихж байгаа байхгүй. Тэр дуудагдсан хүмүүс 2000 хүмүүс дундаас 15 залуучууд дуудагдаад тэгээд 3 сарын турш хамттай амьдарчихсан. Тийм нэг шоуг харсан. Тэгээд тэнд тэнцэхгүй нь хасагдчихж байгаа. 7 хоног болгоо нэг хасагдчихж байгаа байхгүй. Тэр 15-аасаа ямар хүмүүс нь хасагдчихж байгаа нь ойлгомжтой шүү дээ. Тийм ээ. Юунд ирснээ мэдэхгүй, ямар зорилгоор тэр реалити шоунд оролцож байгаа, тэр бодит тийм амьдрал
яг амьдарч байгаа харагдаж үзэгдэх тэр шоу, тэр үзүүлэн, тэр нэвтрүүлэгт оролцож байгаа сайн ойлгоогүй нэг сайхан юм болоод ороод ирсэн гэсэн чи яг амьдэрсэн чинь тэр дотор нь ороод үзсэн чинь хэцүү байсан гэдэг ч юм уу. Замдаа бүр завин бүр тгийж хэлж идэв шүү дээ. 100 дуусахаас өмнө намайг юу гаргачих. Би ер нь 100 гоё нь тэ найрлж наадаж зугаадч найз нөхдөө сайхан энэ 100-ыг сайхан өнгөрүүлмээр байна. Намайг ер нь тэнцэхгүй хүмүүсийн тоонд оруулаад хасчаач гэж хэлж байгаа байхгүй. Тэр зугаачч цингэж тэр сайхан чөлөөтэй цагийг илүү их өөрөө өдөр бүр надад чөлөөтэй цаг байгаасэ гэж үсгэн амьдралын зорилго юм уу шүү. Илүү чанаржуулах нь амьдралын миний амьдарч байгаагийн зорилго. Гойч гоодж сайхан амьдарч амьдралыг гой чөлөөтэй наригантай тийм ээ тоол унттай идэж уух юмтай байлгыг гэж зорихын оронд харин амьдралынхаа зорилгын төлөө тэр цагийг зориулаасаа гэж би дайлио гэж хүн хэлсэн. Гаднах байдалтай анхаарах их асуу. Амьдралынхаа зорилт илүү их. Амьдралынхаа зорилгод тэгж цаг гаргаач гэж хэлсэн. Манай хилдэг байсан. Та ямар эрт би аавааса асуудаг вэ? Та ямар эрт босдог юм бэ ингээд өглөө бараг 6 болог байхад босцсон байх юм аа. Аа удахгүй мөнхөд ингээд унтах юм чинь дээ. Би ингээд нас аав нь өвд болох юм бол тэгэл онтой шүү дээ. Надад сэрнэ гэдэг юм байхгүй. Миний махууд тийм зүйл байхгүй болно гэж хэлж ирсэн. Амьд сэрүүн байгаагийн утга учир бол хийж бүтээхийн төлөө байгаа болохоос өөрийгөө зогоож амьд зүгээр тэнд нэг цаг гаргаад нэг илүү их амрахын төлөөх зүтгэх зорилго тавих тийм зүйл биш юм аа. Тэрүүл та удахгүй жигсаал бас гарах болно. Тийм юм ийм зориг болоод тавьчих юм бол хүмүүс таны хүрээлэхээ болон тоохоо болон та хэрэггүй байгаа учраас та өөрөө тэр сонголтыг хийгээд байгаа учраас эргээд тийм дүн аавна. Өнөөдрийн эсний үгийг танд хуваалцахын тулд танд хүргэхийн тулд ийм зүйлсүүдийг ярих хэрэгтэй. Үнэхээр үнэхээр шаардлагатай байна. Эзэн минь та үнэхээр хамт байж өгөөч. Та сонсогч нарын зүрх сэтгэлийг та өрөөж өгөөч. Та хөтлөнд дагуулач. Хэрэгтэй зүйлсээр нь та хангаж өгөөч гэж танаас хүсэж. Есүс Иесний нэрээр энэ цагийг өрөөнд залбирч байна. Нэгэн дэлгэцээр ярьж байгаа болохоос ингэж харж байгаа залбирмаар. Эзний үг Марк номын 14-р бүлгийн 32-с 42 дугаар хэсэг. Өнөөдөр эзний үгийг энэ зайтун уулан дээр уулан дах цэцэрлэгт болсон явдал гэдэг ийм сэдвэр хуваалцсан. Энэ зайтун ууланд юу болсон? Энэ зайтун гэж хэлэгдсэн энэ газар, энэ ууланд байдаг энэ цэцэрлэгт юу болсон? Надад ямар хамаатай юм? Юу болсон болоод өнөөдөр сургаал номдол болгон надад хүргэдэж байна. Надад зихэгцэн би сонсохоор энд өнөөдөр сууж байгаа юм бэ гэдгийг та бодож үзээсэй гэж хэлж байна. Танд эзний үгийг уншиж өг. Та хамтдаа Библийг нэгээд уншихгүй. 32. Тэд Гетсемани гэдэг газар ирэхэд Есүс шавь нартаа. Намаг залбирах зуур энд сууцгаж бай гэд. Тэр Петр, Яаков, Явхан нарыг авчив. Тэгээд түгшиж шавналж эхлэв. Тэгээд тэдэнд сэтгэл минь үхтгэж зовж байна. Энд үлдээ цэргийг байцгаа гэж. Есүс жаахан цааш яваад газар унаж. Тэр боломжтой бол тэрхүү цаг хажуугаар нь өнгөрхийг залбирав. Есүс, Аба, Аба, танд бүх юм боломжтой. Надаас энэ аягийг алгасуулаач. Гэвч миний хүслээр биш. Харин танийхаар болг гэлээ. Есүс ирж тэдний унтаж байхыг хараад Петерт Симон чи унтаж байна уу? Ганц цагч цэргийг байж чадсангүй юу? Соригдохгүй тул цэргийг бай. Залбир сүнс чухамдаа дэсэн ядаж байна. Харин мах бод дороо юм гэлээ. Есүс дахин явж өмнөх үгээ хэлэн залбирав. Тэр дахин ирээд нүд нь анилцснаас унтсан тэднийг харав. Тэд Есүст юу гэж хариулахаа ч мэдсэнгүй.
Есүс 3 удаагаа ирж тэдэнд та нар унтж байс амарсаар л байна уу? Одоо боллоо. Цаг нь ирлээ. Харагт хүн хүний хүү нүгэлтнүүдийн гарт тушаагдж байна. Бос явцгаа. Харагт хүн намайг бариулагч айсуу гэлээ. Гэсэн бэ. Энэ үйл явдал зайтун буюу арабаар гитсмэн одоо цэцэрлэг байгаа тэр уулыг хэлж байна. Зайтун буюу одоо нэг талаараа бол oil англиар бол oil press гэдэг. Одоо oil одоо бид нар одоо нөгөө хэргэлдэг тэр тос байгаа шүү дээ. Тэр тосыг шахах гэсэн утгатай. Энэ зайтун гэдэг уул нь бол угаасаа тэр одоо тэр тос одоо ургадаг тэр газар байна. Оливийн бид нар хүнсэндээ хэрэглэдэг оливийн тос гэж хэлдэг шүү дээ. Оливийн тос ургадаг тэр ууланд байдаг цэцэрлэг үү. Энэ цэцэрлэг болсон явдлын тухай өнөөдөр хамтдаа суралцъя. Есүсийн дүнхээр өвдсөн, гашуутсан. Энд жинхэнэ өвдөлт, хүний зүрх сэтгэлийн өвдөлт. Тэр нь зүгээр өөрийнх тэр өөрийнх нь биеийн өвдөлт өвдөж байгаа өвдөлт биш. Эсвэл өөрийнх нь амьдралд ямар нэг зүйл болохгүй байгаа болоос эсвэл өр хүүхдүүдийнхээ төлөө санаа зовоо сэтгэлний өвдөж байгаа өвдөлт биш. Энэ бол таны төлөө, миний төлөө, хүн төрлөختний төлөө бүхэл бүтэн дэлхий дээр нөмөрсөн тэр нүглийг үүрхийн төлөх өвдөлт биш. Маш хүнд хэцүү. Энэ хэсгээс бид нар юу харж болох вэ гэхээр Есүс эзний 100% бурхан байсан, 100% хүн байсны илэрхийллийг харж байна. Тэр хүний хувьд маш их шанал зовж байгаагаа өөрийн дагалдагч нартай хэлсэн гэдэг. А тэр бурхны хувьд бол эзэн таны хүслээр болох гэж өөрийгөө эзэн даатгаж чадж байгаа. Мөн тэр нүглийг үүрхэд бэлэн байгаа. Өөрийгөө тэр залмаа цоглогдож энэ гим нүглийн төлөө шиг төлөх ёстой гэдэг энэ шийдвэрээ гаргаж байгаагаараа тэр бурхны дүр төрхийг 100% харуулж чадж байгаа. Яагаад гэвэл Хүн өөрийнхөө гин нүглийг угааж чадахгүй, уучлах чадахгүй, өршөөж чадахгүй. Хүн ганцаараа дангаараа байвал өөрийнхөө ичгүрт гин нүгэлтэйгээ хамт ялзах бол нэг мөсөн мөнхөж чадах болно гэсэн. Харин Бурхны хүү бол энэ бүгдийг уучлах, өршөөх, нэгүүлсэх, мөнх амийг өхөхийн төлөө энэ бүгдийг хийсэн. Тэгэхээр энэ хоёр талаас нэг талаараа шанлан гашуудж байгаа өвдөж байгаа сэтгэл нь өвдөж байгаа тэр хүний дүр төрхийг нөгөө талаасаа энэ бүгдийг үүрх нь бурхан миний зориг би ийм хүү үүрснээр хүмүүс чөлөөлөгдөн гэдгийг илэрхийлж байгаа бурхан дүр төрхийн илэрхийлэл юм. Энэ гитсмийн цэцэрлэг дотор ийм дүр төрхийг бид нэр яг болсон үйл явдлаас энэ дүр төрхийг бид нар ялгаж салгаж харах боломжтой. Есүс гитсмэн цэцэрлэгт ороод өөрийнхөө шавь нарыг та нар энэ ч залбирч байна гэж хэлсэн. Эндүүс хэлсэн зүйл залбирч байна. Та нар энд намайг хүлээгээд сууж байгаагаараа гэж хэлдэг. Тэр Тэнгэрлэг улс Тэнгэрлэг одоо бодол сэтгэхүүн одоо тэр мөн чанарыг зааж өгч байна. Цүүн цаг байна. Цаг ойрхон. Цаг аль хэдийн ирчихсэн байна. Тийм болохоор миний даалдагч нар Энд зүгээр сууж болохгүй. Та нар намайг хүлээж байхдаа залбирч бай гэдгийг сануулсан байна. Мөхөс хүмүүс их байгаа. Залбирах байтугай зүгээр өнөөдөр баг өөрийнхөө бодлыг ч ялгаж шалгаж чадахгүй хэмжээд үрчсэн хүмүүс зөндөө байгаа. Энд ч мөн Христийг дагалдаж байсан тэр хүмүүс нь тийм байдал байсан. Залбирч бай гэж хэлсэн. А тэгээд өөрийн 10 дагалдагч нараас 3 хүнийг одоо тусна сонгож авсан. Йохан, Петр, Яков. Тэгээ тэр гурыг сонгож аваад цэцэрлэгийн гүн рүү очив. Нэг зүйлийг хэлсэн. Сэтгэл минь маш их гашуудж байна гэдгийг тэр гурав тустай хэлсэн. Нөгөө гуравч хамтдаа явах нь гашууц. Яг тэр цагт тгийж хэлэхтэн. Тэгэд юу ч хэлсэн бэхээр энд үлдээд
Миний сэтгэл маш их гашуудж байгаа учраас яг энд надтай хамт үлдээд тэр буцаад тэр нөгөө хэд рүү явуулгуу яг энд хамт үлдээд хамт байгаа ч гэж хэлсэн. Тэгээд тэднээс баг зэрэг холдоод өвдөг сөхөж газар дунаад Есүс эцгийн нэрээр эцэг рүү хандаж залбирсан. Өөрийнхөө эцэг рүү хандаж. Ямар залбирлыг хийсэн бүгдээрээ бичээсээс харъя. Аамен. Боломжтой бол энэ аягыг надаас тийм ээ зайлуулаач гэж хэлсэн. Алгасуулаач гэдэг нь голдуулаач. Гэхдээ энэ болох ч байгаа зүйл нь миний хүслээр биш. Таны хүснээр болох болтугай гэж хэлсэн. Энэ болох ажил үйл явдлууд нь таних байг. Минийх биш гэж хэлсэн гэсэн үг. Нэгсэндээ Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр хүний хувьд миний амьдралд тохиох зүйлс нь миний төлөө биш, харин таны төлөө байгээд ч хэлсэн гэсэн. Ингэж залбираад явсан бэ гэхээр нөгөө гурван шавь дээр ирсэн. Хин? Йохан, Петр, Яаков. Петр, Яаков, Йохан гэж бичигдсэн. Тэгээ унтаж байгааг нь харсан. Тэгээ юу гэж хэлсэн бэ гэхээр унтаж байгааг нь хараад та нар нэг цаг ч надтай хамт цэрүүн байж чадахгүй юм уу гэж асуусан. Тэгээ ийм үгээр ийм үгнээс болоод өнөөдрийн эзэнт итгэгч хүмүүс юу гэж хэлв нь та нар өдөрт наандаж 60 минут буюу нэг цагийг залбиралд зориулаач гэж хэлв. Зориулаач гэдэг үг гарсан байна. Энд Есүс тэгж хэлсэн учраас нэг цагч та нар надтай хамт байж чадахгүй юм уу гэж. Хамаагүй бусад үлсэн цагт та нар амралтаа унттай гэсэн санаа явж байна. Тэгээд тэр унтж байгааг нь хараад та нар нэг цагч надтай хамт байх чадахгүй байгаа юм чинь уруу таталтанд орно гэсэн. Надтай хамт байх. Тэнд яг Есүс эзэн өөрийн биеэр байсан. Тэгээд өөрийн биеэр байсан надтай хамт байгаа гэж хэлэх бол илүү төхөм ойлгоход амар уу? Тийм ээ. Ойлгоход амар. Харин одоо ч гэсэн хэлж байгаа. Та нар надтай нэг цагч хамттай хамт байж чадахгүй юм уу? Та нар унтсаар л байх юм уу? Ийм хэрв ийм байх юм бол та нар уруу татлахад орох болно уу? Би ч хэлж байгаа. Уруу татлах. Тэгээд энэ маш чухал хэсгийг одоо Есүс хэлсэн. Маш чухал хэсгийг хэлсэн. Тэгэд яваад тэр яг ижил үгээ дахиад залбирсан гэж байна. Яваад дахиад ижил үгээ залбирсан. Ямар үгээр залбирсан? Аамийн боломжтой бол гэдэг. Дахиад нөгөө залбирлаа залбирч байгаа байхгүй юу? Энэ аягыг надаас зайлуулаач. Надаас холдуулж өгөөч гэсэн. Гэхдээ энэ миний төлөө биш, харин таны төлөө байна. Миний хүснээр биш, таны хүснээр байгаа гэж хэлсэн. За ингээд хоёрнтоо залбирсан. Дараа нь буцаад ирсэн. Гэсэн чинь нөгөө шавь нар нь урдны хэлсэн үгийг сонсон ч юм уу, гүүч юм уу, сонссоод ч одоо барыг даахгүй байсан юм уу, эсвэл заа яах вэ гэдэг ч жаад маргааш өглөө болохоор нэг тунгаа бодё гэж бодсон юм уу, мэдхгүй дахиад унтаад өгсөн. Дахиад унтаад өгсөн. Тэн дээр нэг юм тодорхойлж нэг үг хэлсэн байдаг байхгүй. Тэдний нүд нь хүнд байсан тул тэд хариулахаач мэдэхгүй байсан гэж хэлсэн. Заримдаа бид нар өглөө босоод ингээд нэг хэсэг ингээд хагас ухаантай байдаг шүү дээ. Өглөө босоо орноосоо босоод хагас ухаантай байдаг байхгүй юу? Аа бор ингээд юу ямар ч юм орчин тойрны бол таньж байгаа юм. Би гэртээ байна. Эсвэл одоо тэнд байна. Би чи өчтөр тэнд байсан. Өнөөдөр ямар ч юм энд байна. Нөгөө газараа байгаа юм байна. Ямар ч юм орчин тойрны бол ингээд нүдэн нэм гутаа ингээд ойлгоо харчихсан. Аа гэхдээ бодол санаа бол ингээд цэгцрийг үү. Ингээд нүдэн анивчаа завчлаа завчлаа ингээд замдаа нуух муухай авчаад ингээд нэг жоох ингээд. Тэгээ Есүс тэр хоёр дахь буцаад очисон чинь нөгөө гурван нь ингээд унтаж байсан. Тэгээд нүдийг нь харсан чинь нүд нь ясан байх хэрэг яах вэ? Өсөө тэдний нүд нь маш хүнд байсан. Хүнд гэдэг нь юу гэсэн үг вэ? Бараг ойр учраас юу болоод байгаа юм бэ? Бараг ингээд хагас ухаантай байсан учраас нүднээс нь тэдний хагас ухаантай байгааг хараад орхисон.
Тэгээд тийм байгааг нь хараад Есүс юм хэлээгүй. Тэгээд дахиад яасан бэ гэхэд жаахан холдоод холдож очоод 3 дахь удаага залбирсан. Яг ижил өгсөн. Ямар үг? Энэ бичигдсэн байгаа. Нөгөө үг. Аба, ава. Танд бүхэн боломжтой. Надаас энэ аяхийг алгасуулаач. Гэвч миний хүслээр биш, харин танийхаар болох хэлээ гэсэн. Энэ залбирлаа 3 дахь залбирсан. Өөр өөр янз бүрийн юм гээд бодолд орж ирсэн болгоно ч юм ингэсэнгүй. Тэр яг өнөөдөр миний тэр өөрийнх нь өмнө байгаа тэр зүйлсийн төлөө буюу амьдралынх нь Есүс Христний энэ дэлхийд ирээд амьдсан амьдралынх нь тэргүүн зорилго болох зүйлсийн төлөө зүйлсийг эцнийхээ өмнө эцгийн өмнө авчиж залбирсан. Есүс Христний хүсэл тэмүүлэл сэтгэлийн шаналд маш их байсан гэдгийг эндээс харж болно, төрүнч дөрцсөн. Сэтгэлийн шанал нь гүн гүнзгий байсан учраас түүний залбирал бол хичээнгүй байсан. Тэгээд зосон тослоод болж түүний хөлс нь газарт туссан. Тэгээд 3 удаа залбир дуусныхаа дараа аврагч эзэн минь одоо босоод өөрийнхөө дагалдагч нар дээр очив. Тэгээд юу гэсэн бэ гэхээр унтж байна уу? Цаг дуслаа. Хаа нар унтж амарсаар л байна уу? Өөдөл нь унтж амарсаар л байсан. Юу болж болох ч байгааг мэдэхгүй л байсан. Өөрсдийнх нь дагдаг эзэн нь хэлж байгаа үгийг сонсох чадалгүй л байсан. Одоо харин махан биен юу хүсэж ирсэн бэ гэхээр амар гэдгийг л хүсэж ирсэн. Амраач унтаач. Сайхан амарлаа гэдгийг л хүсэж ирснийг бид дагсан. Тэгэхээр Есүс эзэн бол өөрөө яг сүнс хүсэж байна гэдгийг бол харуулсан тод жишээ. Харин түүний дагалдагч нар нь мах бодийн хүсэл юу хүсэж байгааг дагсны тод жишээ. Яг л Есүс тэр шүн та нар унтах ёстой юм чи унтаарай. Амрах цаг нь амрах ёстой гэж хэлээгүй. Яагаад бос гэж хэлсэн? Яагаад бүү унт гэж хэлсэн? Яагаад та нар ингэж унтсаар л байх юм бол уруу татлаханд бозрмуугийн хүлээсэнд ч юм уу? Ямар нэг үнэхээр тааламж үзүүлсэн та нар уруу татчихна гэдгийг энд онцож хэлсэн. Гэдгийг харж байна. Тэгээд та нар унтж байна. Нэг л зүйл цаг дууссан гэсэн. Цаг нь ирчихлээ гэсэн. Нэг л өдөр бидний амьдрал ч гэсэн бидний жихэнд зүр сэтгэлд оюун бодолд орчин тойрон бидэнд энэ дууд хутуу хоолоо ирэх болно. Цаг дууслаа. Чиний цаг чинь дууслаа гэж. Эзэн бол энэ цаг нь дууслаа гэдэг нь юу гэсэн байсан бэ гэхээр гэм нүглийн төлөөсөө төлөх таны сул дорой байдлыг үүрэх тэр цаг ирлээ гэдгийг хэлсэн. Бид нар амьсан баярын өдрөөр яг энэ гитсмен цэцэрлэг болсон үйл явдал бас хизээ тохиолдоггүй ихээр дөрөвт өдөр буюу 7 өдрийн дөрөвт өдөр зөв тохиолдог энэ өдөр нь яагаад вэ гэхээр энэ шүн үүрээр ингэж баригдаад 7 өдрийн 5 дахь өдөр эзэн загалмаад модон загалмаад цовдлогддог. Ийм бага түүгэх. Тэгэхээр сайн мэдээний номнууд дээр хамгийн тод тодорхой хүмүүсийн нэртэй бичсэн хэсэг бол Марк. Маркийн сайн мэдээ байгаа. Тэгм учраас өнөөдөр Маркийн сайн мэдээг дээр бичгдсэн хэсгээс бизнес юм болгон тантай хуваалцчих. Христ өхлөөсөө өмнө бол олив уулан дээр ганцаараа өнгөрөөсөн тэр аимшигч юм. Иргэн тойронд нь хүмүүс байсан ч гэсэн дагалдагч нар нь байсан ч гэсэн тэр газараа өнгөрсөн. Харин тэд бол унтаж өнгөрсөн. Энэ бүгдийг хараад бид амьдралдаа сурах зүйл байгаа. Энэ юу вэ гэхээр үүний төрөнд бид бол энэ амьдрал өргөл болж хөөрөх ёстой юм байна гэдгийг суралцах хэрэгтэй. Яагаад вэ гэхээр энэ аимшигтай аимшигч хүнийг
Есүс эцэн ганцаараа өнгөрүүлэхдээ тэнд эцгийн юм. Тэр эцүү нөхцөл байдлуудыг үүрж авчлаад тавьсан. Гэхдээ тэгэхдээ өвдөс өгсөн. Эдэрт ч гэсэн өвдөс өгдөг ёстой цаг ирсэн гэдгийг энэ удаад эзний үг сануулж хийж байгаа юм а эргэж ханыг хараач. Бодол санааг нь эрээсний дүгнэж. Аливаа зүйлс хандаж байгаа хандлагаа нэг цэгнэж. Тэгээд өвдөс өгдөг. Есүс эзэн таны төлөө яаж гашуунаар тэр зовлон туулахын өмнө шаналж байсныг энэ хэсгээс бид нэр харж байна. Хоёр зүйл. Нэгдүгээр бидний амьдрал өргөл болж хөөрөх цаг ирчихсэн байна. Хоёрдугаар бидний өмнө байх тэр зовлонгийн аяыг тэр уусан. Ундаан өргөлийн аяыг санаж өрчин гэрэн дээр тахлын ширээн дээр байсан тэр ундаан өргөлийн аяыг санаж бид залбирах ёстой. Талархал, магтаал, хүндэтгэл, зохист бүхнийг тааламж зүйлсийг эзэнд зориулах ёстой. Яаж вөхөр бидний уух ёстой тэр зовлонгийн аяыг биднээс авч харин эзэн тэр зовлонгийн аяг таны өмнө байсан таныг уух хаа та өөрөө уухаар бид уухаар цэгцсэн байсан тэр зовлонгийн аяыг эзэн аваад таны өмнөөс уусан юм. Тиймээс бид эзэн Есүсийг хүндэтгэлтэйгээр бишрэх хин зохистой түүнийг магтан дуулах нь хүндэтгэн мөрөх нь хүндэтгэл мөрглийн цагийг хамтаараа гаргах нь энэ өдөр эзний өдөр юм аа гэж би биендээ мэдчилж түүнийг дээдлэх нь бидний хийх ёстой зүйл юм. Энэ ертөнцийн дээр амьдарч байх та эзэн алдаж шүүлд. Гэтсмэн цэцэрлэгт Есүс тийхүү шаналж байх та өөрийг нь үхэл хүлээж байгааг бүрэн дүрэн мэдчихсэн. Харин энэ цаг үед Есүсийн хийсэн нэг чухал зүйл нь юу байсан бэ гэхээр өөрийн хүслийг Бурхны хүсэл захируулахын тулд хамгийн хэцүү тэмцлийг дэвчих хэрэгтэй болсон үйл явдал. Энэ тэмцэл бол Есүс эзэн цор ганц Есүс эзэн өөрт нь байсан бөгөөд үр дүн нь хүн төрлөختөнд ирэх хамгийн үн цэнтэй өгцөл байсан. Халлелуя. Бүгдээ эндээс харъя л да. Есүсийн уу гашуу гэсэн. Энэ үнэхээр уу гашуутайгаар энэ шүнийг өнгөрсөн нэг тух түүх гарч байна шүү дээ. Төрөн бид Гэтсмэн цэцэрлэг гэсэн нэрийг анхаарч үзсэн. Төрөн дээр ч гэсэн дүрсч байна. Энэ болохоор чидүүн буюу оливийг дараач эсвэл чидүүн шахах, шахдаг гэдэг ийм утгатай Гэтсмэн гэдэг ийм нэр байна. Тэр гайхамшигтай үнэстэй тосыг авахын тулд шахах хэрэгтэй байхгүй. Шахах хэрэгтэй. Тэгжвэл тэр тосон дотор, тэр оливийн жимс дотор байгаа тэр үнэст тосыг үнэрлэх боломжтой. Есүс эзэн яг энэ зүйл тохиолдсон. Тэр үнэхээр авралын үнэрийг хүн төрлөختөнд цацхын тулд өөрийн авралын үнэт цусыг, үнэт тэр цусыг цацхын тулд тэр үнэхээр үхэлж шахагдсан байна. Үхэлж шахагдсан. Бидний сэтгэлийг идэгэх тус ахвын тулд Христ зовлонгийн замаар явж цусаа урсан гэсэн. Таны миний сэтгэлийн яг нь тэр өвчнийг эдгээхийн төлөө миний гин нүглийн тэр үнэхээр шахахыг эдгээхийн төлөө тэр яасан бэ гэхээр зовлонгийн замаар алхаж цусаа урсгасан юм а гэсэн. Ийм учраас бид Христтэй адилхан гин нүглийнхаа төлөөс өрөхгөөд цусаа урсах шаардлагагүй болсон. Та ямар чухал зүйлийг ярьж байгаа та ойлгож байна. Яагаад гэвэл түүний золиос нь авралыг нэгүсэл болон итгэлээр авах боломжтой
гэдгийг таниулаад зогсохгүй бидний өмнө бүрэн дүүрнээр яхнуу. Хүшиг нээгцэн. Тэгээд тэр хүшиг нээгээд таны миний нэрийг дуудсан юм а гэсэн. Галалуй. Хүмүүсийн гим нүглийн улмаас ирэх бурхны уур хилэнг ийхүү эзэн Есүс өөрөө тулна гэсэн. Ром номын 2 дугаар бүлгийг харах юм бол бурхны уур хилэнгээс аврагдах тухай байдаг. Бурхны уур хилэнгээс аврагдах. Харин бурхны уур хилэнгийн тэр яг тэр орчин оршихуй дундуур эзэн Есүс таны миний хийсэн амьдралдаа хийсэн тэр бүх зүйлийг үүрээд эзний өмнө алхсан юм а гэсэн. Аллилуйя. Тэр Голгот гэмийн тэр толгод руу, тэр толгоо руу Есүс эзэн таны хүндэлдэг эзэн, таны магтан дуулдаг эзэн, таны үнхээр таны сэтгэл минь эзнийг магтагтун, түн дотор байгаа бүхэн эзний сайн сайхныг магтагтун гэсэн шалтгаан нь тэр. Тийм учраас эзнийг магтан дуулдаг. Тийм учраас эзэнд магтаалыг өргөдөг. Понти Пилат түүнээс асууж исэн. Мөн Понти Пилатын Пилатад өргөхөөс өмнө түүнийг ахлах дахилч нар түүнээс юу асуусан бэхээр чи магтаалт нэгний хүү мөн үү гэж асууж исэн. Тэр би мөн байна гэж хариулсан. Халлелуя. Ийм нэгэн бидний амьдрал донд үнэхээр орж ирсэн. Тэр үн чин төлж орж ирсэн. Тэр зүгээр гинт гарч ирээгүй. Тэр гим гинт гарч ирээ сайн сайхан юм яриагүй. Тэр үнэт зүйлийг, маш үн чинтэй зүйлийг төлөөд, тэр төлөөсөө төлөөд тэр орж ирсэн юм аа. Таны амьдралд. Христийн уруу татлах цэцэрлэгт болсон тийм ээ. Христийн үнэхээр уруу татлахад татлахтаа нүүр тулж байгаа. Болж өгвөл энэ бүгдээс болчих юм шиг. Энэ бүгдийг хойш нь тавиулчих юм шиг гэсэн тэр санаа байсан. Есүс хийсэн бодит байдлаар нүүр тулсан. Тэр цогтж холуур явахыг хүсээгүй. Магдгүй болох байсан байх. Гэхдээ тэхийг хүсээгүй. Тэр бодит үнэнтэй нүүр тулсан. Яг үнэнтэй нүүр тулахаар тэнд баттай цогссон. Айж байсан ч ивгүй байсан ч сэтгэл нь үнэхээр дотроо жихүүдтэй байсан ч тэр үнэнтэй бодит үнэнтэй нүүр тулсан. Харин Адамын уруу дутлаг бас цэцэрлэгт болсныг та мэдэх байх. Адамын уруу дутлаг цэцэрлэгт бас эдийн цэцэрлэгт бас. Энэ бүгдээс харж эзэн 100% хүн, эзэн Есүс 100% бурхан байсан гэдэг нь эндээс харж байна. Яг энэ цаг уруу татлагтаа нүүр тулах үед тэр 100% хүнийхээ хувьд нүүр тулсан болохоос бурхны хүүгийн хувьд тэр үнэхээр алдарсан бурхны хүү Есүс Христ дорсногч нь амьд бурхны хүүгийн хувьд тэр гин нүүлтэй нүүр тулаагүй, тэр үхэлтэй нүүр тулаагүй. Тэр хүнийхээ үүднээс 100% хүнийхээ үүднээс тэр үхэлтэй нүүр тулсан юм. Энэ нь юу харагддаг вэ гэхээр хүн гин нүгэлд уруу татагдж унсан юм а гэдгийг эзэн тэр мөчөд дахин нэг сануулж өгсөн байна. Дахин нэг сануулж өгсөн. Халлелуя. Эчээс дээр ингэж бичигдсэн байдаг. Анхны хүн Адам амь болсон гэж. Харин сүүлчийн Адам бол амиг үг сүнс байсан юм а гэж хэлсэн байна. Авахын библийн ишлэл харуулж байгаа бах. Яг энэтэй холбоотой 1-р Коринт номын ишлэлийг та эндээс харж болно. Эхний хүн бол газар шороноос харин 2-р хүн нь тэнгэрээс ирсэн юм а гэж хэлсэн. Тийм яг үнэ. Ихэр хоёр дахь Адам буюу Есүсээс дамжуулан хүн төрөлхтний нүглийг хараалаас ангижруулах агуу зорилгыг биелүүлсэн нэгэн энэ хэсэгтэр гарч байна. Эхний хүн Адамаар авчирсан ертөнцид үүсэн нүгэл
Эхний хүн Адамаар дамжуулан ирсэн ертөнцид үр болон таригдсан гэм нүгэл. Энэ бүгдийг эцэст нь Христ гэм нүглийн төлөөсөө төлж амар амгалан авчрахын тулд ирсэн байна. Ямар амар амгалан юм? Сайхан амраад идэж уугаад сайхан цаг үртөө гаргаад ийм амар амгалангийн тухай яриаг хичүү байх, цөөн цаг байх. Дэлхий дөрөвч байсан ч надад мэдрэгдэг тэр эснээс ирэх амар амгалангийн тухай ярьсан байна мэ. Энэ гайхамшигтай зүйлс байдаг. Хуучин гэрээ, шинэ гэрээ хоёрын холбоос болох тэр зүйл. Юу гэхээр Адам эцэг бурхнаас хаанаас холцсон бэхээр Эден гэдэг цэцэрлэгээс холцсон бол Есүс Христ эцсмийн гэдэг цэцэрлэг эцэг бурхнаас ирсэн байдаг байхгүй. Халлелуя. Адам ичгүй нүцгэн байсан гэдгээ дараа нь дараа нь Адам хувцсан л ба нүцгэн байсан ичгүй байж ичгүй байдаг байсан. А Христ хувцстай байсан ч нүцгэн болж ичгүүрт орсон. Тийм ээ. Адам яагаад хувцсан? Адам гин нүгэлтэй болсон учраас өөрөө ичгүүрт орсон учраас бэлгэж зүүж дараа нь үнэхээр бурхан өрөвдөж өөрийн хайрыг үзүүлж тэдэнд ангийн арьсаар хуцсгиж өгсөн байдаг байхгүй юу? Яа ичгүүрт биеийг нь халахлахын тулд биш. Есүс хувцастай байсан ч яах нь үцхэн болж ичгүүрт орсон. Тэр гин нүгэлтэй яг тэр биеэр хүн төрлөختний гин нүглийг харуулж та нар ийм ичгүүртэй юм а гэдгийг харуулж тэр нүцгэн байдал дотор загламаа цовдлогцно. Дараагийн нэг зүйл. Гин нүгэл хаана бий болсон? Модон дээр. Модтой холбоотой. Тэр модноос ургасан жимснээс холбоотой. Дээмэ? Харин гин нүглийн өөчлөл гисгэл хаана бийлээ болсон юм? Өршөөл нэг үсэл модон загалмаад бийдэл болсон. Есүс хэсгэн хол газар очиод цогт тэдэнд хэлсэн үгийг дахиад хэлье. Зайтун буюу Гэтсмен гэж одоо тэр оливийн одоо модтой тэр уул мод ургадаг тэр уул тэр оливийн модтой мод учраас хүмүүс тиймээр оливийн тосыг шахахаар очдог тэр газар. Өөрийн дагалдагчдаа тэр газар Есүс юу гэж хэлсэн бэхээр уруу татлах сорилтонд орохгүй тул залбир гэж хэлсэн. Орохгүй тул залбир. Христ өөрийнхөө хамгийн ойрын гурван шавьтайгаа цэцэрлэгийн гүнд орсон. Тэгээд тэнд хамтдаа тэдэнтэй хамт гашуудсан. Юуны төлөө гашуудсан? Энэ бол мөнхийн гашуудл байгаагүй. Энэ бол мөнх бус гашуудл биш. Учир нь энэ бүгдийг хийх нь түүнд сайн бөгөөд энэ бүгдийн дараа ирэх үр дагаврыг тэр харж байсан. Хүмүүс анхдагч үр дагаврыг их хардгаа гэж хэлсэн. Үхэн гэдэг бол амар юм. Харин Христ энэ бүгдийн эсрэг байсан. Үхэн харин амьдлэн гэдгийг дээр бүх анхаарлаа тавьж байсан. Үүндэл Христ итгэх итгэл оршиж өг. Христийн зүрх төгссөн, гарчилсан, уутгар үүнэг давтсан, гүн уу гаш өг тэр мэдэрсэн, энэ бүгдээс харах юм бол яах нөхөр. Энэ нь түүний сэтгэлийг зовох мөнхийн тэр уу гаш өг байгаагүй. Мөнх бус уу гаш байсан юм а гэдэг дахин нэг хэлмээр. Христ нэг чухал зүйлийг ойлгосон. Тэр нь юу байсан гэхээр холбоо зайлшгүйг хүмүүст харуулахыг хүссэн. Загламын хүл. Энэ махбод бол үхнэ. Хүн бүхэн үхнэ гэдгийг тэр ойлгож байна. Өөрөөс тэр үнийг харуулсан. Тэр хоёр түүхлийн тухай тусад нь ирсэн.
Яг энэ үед бол гэтсмийн цэцэрлэгт байхуд бол Юдас аль хэдийн ажлаа биелүүлчихсэн, Юдас түүнээс урвсан, түүний дагалдаж байсан Юдас аль хэдийн урвчихсан, түүнийг аль хэдийн наймаацаа зараад мөнгө төгрөгө авчихсан байсан гэж та боддог. Яг энэ цэцэрлэг рүү цэргүүд Юдасыг удирдах, Юдас цэргүүдийг дагуулж Есүсийн байгаа газар ирсэн. Тэд удахгүй Христийг дарчлааж дараа нь цодлох бол. Христ ийм тэмцлэр тэмцэж байсан ч Бурхны тэр үзэн ядаагүй. Тэр Бурханаас зугатаагүй. Тэр Бурхантаа маргаагүй. Тэр Бурхан дуурай гаргаагүй. Харин ч эсэргээр тэр Бурхны төлөө үгдийг хичээсэн. Түүний хайр төвөлсөн. Эзэн таны амьдралаар дамжуулан алдарч болтугай. Бид хамтдаа гисмийн цэсэл болсон үйл явдлаар суурл эзний үгийг энэ цаг бүрээр дамжуулан эзний нэр үнэлэгдэх болтугай хэмээн өсөж байна. Есүсийн нэр алдарч болтугай. Баярлалаа.